Урал дээр босолны багцгүй л ороод ирсэн. Тэнд дотор бол яг мэрэгжлийн бослон шинжилсэн найруулга орж ирж байгаа. Гол асуудал нь гэхээр өнөөдөр хөдөлмөрийн зах зээл дээр 100 мянган ажлын байр ингээд эрэлтэд бий болсон. Одоо мэрэгжлийн байдгүй ийм нөхцөл байдал бий болж байна. Яг мэрэгжлийн бослон салбарт үндсэндээ л яг өнөөдөр 38 мянган хүн сурч байна. За нэг 40 гаруй 40 хувийн ижлийн 40 төрийн өмчд 40 гэх нэг 80 гаруй сургууль байдаг. Тэгээ яг энэ төгсөж байгаа хүүхдүүдийнх нь 50% нь ажлын байранд орчиход одоо энэ төгссөн мэрэгчлэрээ 50% нь одоо дараагийн шатны боловсрол юм уу эсвэл ажилгүй одоо ажлын байр олж чадахгүй нь гэсэн. Тэгэхээр ерөөсөн энэ хуулийн зорилго бол эрэлт нийлүүлэлтийг хэрхэн яаж одоо хангах уу? Одоо яаж энэ яг энэ 100 мянган ажлын байрыг бид нар хүмүүсийн бэлддэг болох уу? Яаж төгссөн хүмүүс нь яг тэр эзэмших ёстой ур чадрыг эзэмшүүлсэн байх уу гэдэг энэ юм дээр бид нар хуулийг оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр бол ажил олгогч нарыг аль болох энэ мэрэгжлийн бос одоо эзэмшүүлж байгаа процесс нь оролцуулъя гэж байгаа. Тэр одоо сургалтын стандартыг бий болгохдоо ажил олгогч эзэгт болон сургалтын байгууллага яам гэж хамтарч оролцоод сургалтын стандартуудыг бий болгоно. Одоо төгссөн байгаа ур чадар энэ одоо гагнуурчингаар төгсөд ийм ур чадар эзэмшсэн байх хэрэгтэй юм. Тэрийг нь ажил олгогч эзэгт одоо энэ сургалтын байгуулт хамтарч гаргадаг болсноор нөгөө төгсөж байгаа хүүхэд нь одоо тэр ажлын байран дээр шаарлан ахс хүүхд төгснө. А нэгдүгээр асуулт, хоёрдугаар асуулт хосмог сургалтын одоо юу оруулж ирж байгаа. Нэгэсэн доо сурж явах явцдаа дадлах хийдэг. За дадлах хийж байхад нь тэтгэлэг нь олгож байгаа. За хувьсах зардал төр өнөөдөр хүртэл бол нэг жилд 550 мянган төгрөг нэг хүүхэдэд 50,000 төгрөг өгдөг байсан. За тэр нь болохоор яг нэг хангалттай тэр босрын олгох хэмжээний хувьсах зардал өгч чаддгүй байсан. Тэгэхээр одоо бол өртөг суурилсан буюу за одоо тухайл бол гагнуурчин бэлтгэхэд 5-800 мянган төгрөг зардал гарах байхгүй жилд тэр хүүхдийг бэлтгэхийн тулд. Тэгэхээр хувьсах өртөг суурилсан хувьсах зардлын нэгдүгээрт өгдөг бол юм. Одоо сургуулиудад нь. За төр болон хувийн өмч сургууль гэж ялахгүй бай. А сурж байгаа хүүхдүүдээ болохоор нэгдүгээрт эдийн засгийн тэргүүлэгч чиглэлээр сурж байвал тэтгэлэг нь олгоё. А мөн дадлах хийж байвал тэтгэлэг нь олгоё. Яг ажил болох системтэй уулзсангууд 100 ингээ хүүхдүүд чинь алдаг болчихдгоо. Найр наадам гээд эсвэл зуны амралт гээд алдаг болчихдаг. Бид нар дадлага хийлгэхэр хүүхдүүд байдаг. Тэр нөгөө дадлага хийхгүй байгаа хүүхдүүд маань эргээгээд яг ажлын байрны сургалт гэдэг юм уу авч чадахгүй байхгүй. Зөвхөн онлайн сургалтаа авчаад за яг сургалт байгаа нэг дадлагын баасар нэг жоохон дадлага хийсэн болоо тэгээд төгсчихд. Тэнгүүтээ яг ажлын байрны дээр энэ юмсүүдийн чинь гол юм нь онцлог нь юу гэхээр ажлын байрны дээр дадлага хийгээд ажлын байрны дээр сургалтаа аваад онлайн сургалтаа авах л юм л онцлогтой сургалт байхгүй.